Эртний хүннүү үеийн түүх дурсгалыг хадгалсан их ноён бол оршсон. Монгол төрийн түүхэнд өөрийн давтагдчихгүй мөн чанараараа нэрээ мөнхөлсөн Баатарван Наван Юндангийн нутаг Сэлэнг аймгийн Мандал сум нь хүнээ дээдлэн үйлдвэрлэлийг дэмжиж хамтын хүчээр сумаа хөгжүүлэх хэмээн эрхэм зорилгоо тодорхойлон аймаг орон нутгаа түүжүүлэн хөгжиж буй хөгжлийн их замын томоохон бүтээн байгууллагуудтай та бид танилцж байна. Монгол улсын хэмжээнд үйлдвэрлэлд хөдөө аж ахуй хосолсон тийм бас хотын зэрэгтэй том одоо хот болохыг мөрөж байна. Өдгөө Мандал сум нь засаг захиргааны нэгжийн хувьд 9 багтай. Үүнээс 2 баг нь тосгоны статустай Монгол улсын аймгийн төвөөс аслагдсан хамгийн том сум юм. Нийт газар нутгийн хэмжээ нь 484,373 га газар нутагтай нэг хавтгай 400 м²-д 5.3 хүн ноогддог хүн ам ихээр суурьсан Zvvnharaa хот юм. Нийтдээ 7385 өрхөд 27 мянган хүн ам бүртгэгдсэн нь аймгийн нийт хүн амын 25%-ийг эзэлж байна. Zvvnharaa хот нь Улаанбаатар болон Төвийн бүсийн аймагуудтай олон улсын төмөр зам, автозамаар холбогдсон дэд бүтэц сайн хөгжсөн хот юм. Эх орон сум нутгаа хөгжүүлэх дэврэн хүсэлт залуусын цуваа Zvvnharaa хотын гудамж талбайтай хурдлагатай зэрэгцэн энэ нутгийн хөгжилж өдөр өдрөөр урагшилж байна. 20 гаруй мянган хүн холд авсан Zvvnharaa хотын хаяа өдөр өдрөөр тэлж барилга, орон сууц, их замын бүтээн байгуулалтууд ч мөн шил шилээ даган хийгцээр байна. За манай Мандал сум маань өөрөө их онцлог богдын тарилангийн сангийн анхны одоо эндээс үүссэн гэр одоо тарилан одоо ер нь бол анх Мандал сумаас үүсэл гаралтай байж болох шинжтэй. Ер нь тэгээд дээрэс нь одоо Мандал суманд маань бол одоо бол залхуу хүн амьдчихдээ. Өнөөдөр ямар нэгэн аймаг сумд одоо суманд ороход одоо хэлсэнд байдаг, хайрганд байдаг, модонд байдаг юм газар багт бол манай суманд бол бүх юм байж идэг. Дээрээс нь айл болгон хашаандаа тариад айл болгон өрхийн үйлдвэрлэлийг хэрхэлж болдог. Өөрсдөө амжиргааг дээшлүүлэх одоо фермерүүд байгуулсан болон тэгээд сүүний чиглэлийг өхрөө төвчүүлсэн энэ байдлаас бол Монгол улсын хэмжээний сүүний үйлдвэрүүдийг хангаж байна. Дээрээс нь одоо их тургацын ногоогоор хангаж байна. Мөн одоо жишээлх юм бол хүнсний бүтээгдэхүүнүүд байж байна. Тэгээд дээрээс нь төмөр замын төв занглаа гэж одоо Монгол том одоо түүхт ойгоо хийж 70 жилийн ойг хийж байна. Энэ одоо төмөр замын байгууллага гэхдээ нийтдээ бараг 1500 ажилтан байна. Төмөр замын одоо вагон депогийн засварын одоо дугуй зордог үйлдвэр Мандал суманд байж байна. Төмөр замын дэр модны үйлдвэр Мандал суманд байж байна. Тоосхоны үйлдвэр, төмрийн үйлдвэр гэдэг ингээд яг одоо цогцолсон их сайхан нутаг байна. Орон нутагт хийгдэж байгаа томоохон бүтээн байгуулалтуудын нэг бол автозам. Улаанбаатар дархан чиглэлийн автозамын 130 км-ээс сум хүртэлх 30 км, сумын төвийн хэсгийн гол гудамжны 18 км автозамын шинжилэлтийн ажлын Тэзүү болон зураг төслийг боловсруулж холбогдох яамдад уламжилснаар зам барилгын ажил 2019 онд улсын төсвөр санхүүжигдэн хийгдэж эхлээд байна. За энэ бүтээн байгуулалтын ажил маань Мандал сумыг Улаанбаатар дархан чиглэлийн замтай одоо холбох ажлын одоо эхлэлд одоо явж байна. Энд бол одоо яг мандалчуудын бидний үе явуулсан хүлээсэн ажлуудын нэг. Өнөөдөр энэ маань одоо улсын төсвөр 22,619 сая төгрөгийн төсөв бүртгэгдсэн ажил байгаа. 19-20 он санхүүжгэр энэ ажлыг одоо замын битум компани бол одоо тендер шалгарч авч ажил нь явж байна. За энэ ажлын хувьд бол одоо энэ жилийн хувьд бороо хур их орсонтой холбогдоод бас жоохон хугацаанд дээр асуудал гарсан. Гэхдээ бол яг гэрээгээр бол 11 сарын 1-нд өгнө өгөөд одоо замын битум компани маргүй туслан гүйцэтгэгч 3 компанитай хамтраад ажиллаад явж байна. Зорчих хэсэг нь бол одоо бороогийн гүүрээ гартлаад 15 м-ийн өргөн шорон талантай. Тэрэн дээрээ одоо дайрганы одоо холимог бол 20 см зузаантай явна. Асфальттай бол одоо 4 см зузаанаар эхэлж нэг явна. Одоо том хайрхтай гэсэн үг. Дараад нь одоо 3 см явна. Тэгээд нийтдээ 7 см зузаантай 8 м өргөнтэй ийм сайхан зам болох юм байгаамаа. Энэхүү бас замыг бол Монгол одоо улсын бос төсвүүд бол манай Мандал сумаас сонгогдсон улсын хурлын гишүүн эрдэнэ гишүүн манаас суулгаж өгсөн байгаа. Тэгэхээр бол энэ бол мандалчууд бидний бас хүсэн үдээсэн замаа. Иргэд тээврийн хэрэгслээр зорчууд нэлээдгүй хүндрэл үүсгэдэг. Сумын төвийн хэсгийн гол гудамжны 4.3 км асфальтын замыг сум өөрийн хөрөнгөөр буюу 1.1 тэрбум төгрөгөөр барьж ашиглалтанд оруулжээ. За бидний өнөөдрийн зогсож байгаа 2018 онд одоо Мандал сум өөрийн орон нутгийнхаа хөрөнгөөр хийгдсэн зам дээр зогсож байна. Энд бол Мандал сумын өөрийн хөрөнгөөр буюу орон нутгийн хөгжлийн сан аймгийн
орон нутгийн хөгжлийн сангийн дэмжлэгтэйгээр 4.5 км асфальтын замын ажлыг хийсэн байгаа. Энэ нийтдээ 1 тэрбум 165 сая төгрөгөөр 4.5 км зам зүтгэж чинь 1 км замыг 258 сая төгрөг одоо энэ замын ажлыг асфальтын замыг хийсэн. За энэ жил дээрээс нь одоо бид нэмээд энэ улсын төсвийн хөрөнгө оруулалтаараа замынхаа хашлага бордюрыг хийж байна. Энд одоо бид нар одоо 1 км замын одоо хашлага одоо бордюрыг хийж явна. Энэ дээр яг одоо төмөр замын маань ардлын төмөр замын ажилчдын бас яг гол зам болсон энэ асуудлыг бол одоо бид нар шийдэж чадсан байгаамаа. 2019-оос 2020 онд 4 тэрбум төгрөгөөр 6.5 км замын ажил эхлэн одоогоор энэ ондоо 3.3 км замыг ашиглалтанд оруулахаар бүтээн байгуулалтын ажил эд өөрнөж байна. Энэ жилийн үед одоо манд суманд маань одоо хийж байгаа бүтээн байгуулалтын ажлуудын нэг хэсэг нь бол манай авто замын замууд байгаамаа. Энэ одоо яг 3 дугаар багийн хамгийн хүнд хэцүү хэсэг буюу одоо манай 3 дугааргийн иргэдийн маань одоо явж идэг төв замын хэсэг. Одоо төрмөөс мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв буюу коллежоос политехникийн коллежоос одоо Баянбулгийн гудам хүртэл явж байгаа. Энэ 1.8 км одоо асфальтан хоёр талдаа явгын үний замтай энэ бол зам байна. Энэ бол энэ жилдээ 2 тэрбум төгрөг, 19 онд 20 онд 2 тэрбум төгрөг гэдэг ингээд нийтдээ 6.5 км асфальтын зам тавигдах хэрэгтэй байгаа. За мөн дээрэс нь одоо бороогийн чиглэлийн 30 км замын ажлуудыг бол ажил эхэлчихэд байна. Улсын төсөв суусан ажлууд. Мөн тарин 8 дугаар багийн төв доторх 1.8 км төнхөл тосгонд 4.2 км хайрхан хучилттай зам барьж ашиглалтанд оруулжээ. Хур дундас ихээр орсонтой холбогдуулан гэр хорооллын гудамжны 34 км хайрхан хучилттай замыг мөн шинжилэн засварлжээ. Аливаа сум орон нутгийн өнгө төрх гэрэлтүүлгээс ихээхэн хамааралтай. Тэгвэл 2017-оос 2018 онуудад нийтдээ 8 гудамжны 6 км газарт 142 ширхэг 100 ваттын чадалтай гэрэлтүүлэг суурилсан бол 2019 онд нийтдээ 11 гудамжны 192 ширхэг гэрэлтүүлгийг засварлаж байнгын ажиллагаанд оруулжээ. Ширхэн цаг хайрхны үрт байрлах цэцэрлэгт хүрээлэнд 40 ширхэг, заантай цогцлборт 4 ширхэг гоёлын модон гэрэлтүүлэг, худалдааны гудамжинд 20 м өндөртэй цамхагт гэрэл 1 ширхэг, 1-р багт байрлах цэцэрлэгт хүрээлэнд цамхагт гэрэл 1 ширхэг, 6 м өндөртэй 5 ширхэг гэрэл тус бүрийг суурилуулж ашиглалтанд оруулсан байна. Мөн төмөр зам дээгүүрх 130 км урттай явган хүний гүүрийг гэрлэн чимэглэлээр чимэглэж өнгө үзэмжээг нь сайжруулсан байна. Мандал сум маань бол 2005 оноос хойш за гудамж замдаа гэрэлтүүлэг гэж эхэлсэн байдгийг. За нийтдээ одоо мандал сумын хэмжээнд бол 32.8 км замд за нэг 800 орчим гэрэлтүүлэг бол яг одоо асж байгаа. За энэ маань өөрөө сум гэдэг статустай газрын хувьд бол бас асар их тоо хэмжээ гардаг. За энэ жилийн гэрэлтүүлгийн зардал гэхээр бас нэлээд их төсөв гарна. За энэ гэрэлтүүлгийг бол бид нар жил болгон за шат дараатаагаар хийх. За цаашлаад бүх Zvvnharaa хотыг тэр чигээр нь гэрэлтэй гудамж болгох, гэрэлтэй хот болгох ийм зорилт тавьж ажиллаж байгаа. 2017-оос 2018 онуудад манай гудамж миний гэр хөтөлбөрийг хэрэгжүүлэх төлөвлөгөө боловсруулан ажиллаж, худалдааны гудамжийг тогтчулж, автозамын зорчих хэсгийн өргөнийг урсгал тус бүрт нь 1 м-ээр нэмэгдүүлж, тэнгэр бөөний түүх хэсгийн 1700 м квадрат чорон талбайд цемент бетон хүчилт хийж, иргэд худалдаа такси үйлчлэгийн эрхлэгчдийн орчин нөхцөлийг сайжруулан ажилласан байна. За мандал сум маань 2017 онд орон нутгийн төсвийн хөрөнгөөр болон иргэд энэ худалдааны гудамжинд үйл ажиллагаа явуулж байгаа иргэд аж ахуйн нэгж байгуулахын тусламжтайгаар хамтраад бас худалдааны гудамжийг засварлах ажлыг бас тогтчлын ажлыг бас хийж гүйцэтгэсэн байж байгаа. За энэ ажилд бол нийтдээ нэг орон нутгийн төсвөөс 57 сая төгрөгийн хөрөнгө оруулалт гарсан. За ер нь бол энэ худалдааны гудамж мандал сумын хувьд бол хамгийн хөдөлгөөн ихтэй. Тийм учраас бид нар бас орчин үеийн гэрэлтүүлэг, за ногоон байгууламж их мэтлэн зүйлсүүдийг бас засаж сайжруулах гэж зүтгэж бас хичээж бас ажилласан. Мандал сум маань бол ийсэн сумтай ах トゥ усын харилцаа тогтоосон. За энэ маань бол энэ хамтын ажиллагаа маань өдгөө 10 жилийн яваг тохиолж байгаа. За энэ 10 жилийн хүрээнд ийсэн сумд бас бид нэр санал тавьсан. За манай энэ худалдааны гудамж бол хөл хөдөлгөөн ихтэй хамгийн
хүн их төвлөрдөг газар учраас энэ гудамжээ маань бас жишг гудамж олгож өөрсдийнхөө нэрэмжит гудамж олгож бас засаж сайжруулж өгөөч гэсэн хүсэл тавьсан. За ямар ч байсан одоогийн байдлаар бол хөрөнгө мөнгөний асуудлыг бол шийдвүүлчихэд байж байна. За ер нь бол одоо энэ байгаа зам бол нэг бетон зам байгаа. Бид нар бол ээсэн сумын хөрөнгө оруулалтаар энийг асфальтын зам болгож өөрчлөө. За ер нь энэ зөвхөн энэ худалдааны гудамжны эсхийг биш. Цаашлаад сансрын гудамжийг хүртэл бүрэн уртаар нь бас тогтчуулъя гэсэн ийм хилцээр түрээд ингээд байж байна. Зввнхараа хотод хийгдсэн хамгийн оновчтой болоод ухаалаг шийдэл болсон нэг ажил бол ухаалаг худаг барьж байгуулах ажил хэрэгжиж эхэлсэн нь иргэдийн талархлыг ихэд хүртжээ. Ухаалаг худгийн давуу тал нь иргэд цагийн хязгаарлалтгүйгээр 24 цагийн альч үед иргэд усаа уух бүрэн боломжтой болжээ. Түүнчлэн технологийн хялбар шийдэл ашиглан худгаар үйлчлүүлэхэд илүү амар хэлбэр болж байгаа юм. Манайх бол хуучин өөрийнхөө худагнаас ус авдаг байсан. Манай худаг бол одоо олон жил болсон. Бараг одоо 30 жил болсон худаг байгаа. Ингээд тэр худагнаас ус авч уудаг хэрэгэлдэг байсан. Ингээд сүүлдээ бол шинжилгээгээр худагнуудын шинжилгээ бас ер нь тааруухан гардаг ийм байсан. Гэтэл энд манай гудамжинд одоо ухаалаг худаг бий болсноор бид энээс ус авдаг болоод ингээд одоо нэг худагныхаа усыг бол голцоодондоо угаалгаад тэгээд одоо ногоо цагаа уучлахтаа хэрэгэлдэг. Ундныхаа усыг бол голцоодондоо энэ ухаалаг худагнаас авдаг болсноор одоо ер нь бас их дэвшилттэй сайхан байна. Тэгээд одоо бид эндээс л одоо голцоо ундныхаа усыг авч хэрэглэж байгаа. Худгийг автомат горимтой болгосноор иргэд цагийн хязгаарлалтгүй хүссэн үедээ ус авах боломж бүрдэн цаашлаад төлбөрийн наривчилсан систем тоног төхөөрөмжийн ажиллагаа хэрэгжснээр усны үнэгүй зардал буурч хэмнэл гарах давуу тал болж байгаа юм. Түүнчлэн иргэд бэлэн мөнгө гар дамжуулах шаардлагагүйгээр тусгай картаас цэнэглэн усаа авах боловсон хэрэглээг нэвтрүүлж байгаараа тус ажил онцлогтой болжээ. Айл өрхүүдийг яаж одоо ундны уснаар бүрэн хангах вэ гэдэг асуудлыг шийдэхийн тулд өнөөдөр энэ ашиглалтанд орсон байгаа үний худгуудыг ухаалаг болгож 24 цаг айл өрхүүд маань усаа авах боломжоор хангахын тулд энэ автомат худгийн системийг ингэж нэвтрүүлж за Улаанбаатар хотын жишгийг дагаж болов хөгжүүлж байгаа ийм ажилтай байгаамаа. Зввнхараа хотын цэвэрлэх байгууламж 1999 онд ашиглалтанд орсон бөгөөд нийтдээ 22 ажилтнтай. Хоногт 8000 м3 ус цэвэрлэх хүчин чадалтай бөгөөд одоогийн байдлаар 2500-аас 3000 м3 ус цэвэршүүлж байна. За бид өнөөдөр Мандал сумынхаа цэвэрлэх байгууламжаар ирчээд байна. Бүрэн хүчин чадлаар ажиллах 8000 м3 усын бохиросыг одоо цэвэрлэж хариуцах ёстой татвар газар байгаа. Өнөөдөр Мандал сумын цэвэрлэх байгууламжаар дөнгөж одоо 30% хүртэх гүйтгээр одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа. Ийм их одоо боломж болж нөөц байгаамаа. Мөн энэ 2017 онд Мандал сумын иргэдийн хурлынхан маань бол одоо энэ бохирын шугамын төвийн хэсгийг одоо жишээлбэл худалдааны гудам нэгдсэн эмнэлэг тамгын газар соёлын төвүүд энэ одог болтод бохироос сургуулдаг юм одоо ажил явж байгаа. Энэ ажлыг одоо зогсоохын тулд 5.3 км одоо бохирын шугамын зургийг 35 сая төгрөгөөр иргэдийн хурлаар баталж өгч зургаа батлуулаад Монгол Улсын их хурлын гишүүн одоо Мандал сумаас иргэдийн их хурл сонгогдсон Эрдэнэ төгшөнд уламжлалсаар Эрдэнэ төгшин маань 2019-с 20 онд бол 2.3 тэрбум төгрөгийн одоо улсын төсөвт суулгаж өгсөн байгаа. Гэсэн хэдий болж одоо урдны одоо 2012-16 оны хооронд концессийн гэрээ гэж одоо бас яг гэрээ хийгдсэн байсны улмаас энэ давхцалтаа гэдэг одоо компани одоо шүүх цагдаагаар одоо үдийн хүртэл ажлыг эхлүүлээгүй байгаа даа. Гэхдээ энэ одоо шүүхийн асуудлууд бүх юмнууд сумын захиргааны зураг төс бүх юм хийгдсэн учраас энэ бол нааштай шийдэгдэх бах. Тэгээд энэ ажлуудаа эхлүүлнэ. Зввнхараа хот нь бүс нутгийн хувьд газар тариалан зонхилсон хамгийн том сум орон нутаг юм. Сумын хэмжээгээр жилд 6653 га талбайд үр тариа, 790 га талбайд төмөс, 405 га талбайд хүнсний ногоо, 11000 га талбайд тижээлийн ургамал тариалж 101000 тонн үр тариа, 14407 тонн төмөс, 8972 тонн хүнсний ногоо, 18000 тонн тижээлийн ургамал хураан авчээ.
Тэр ч утгаараа 2018 онд аймагта тэргүүлж нэгж га талбайгаас буюу хамгийн их 171.2 центнер хүнсний ногоо хураан авсан сумаар шалгарсан амжилттай байна. Орон нутгийн хөдөө аж ахуйн бодлого шинжилгээ хүрээнд иргэдийн мэдлэг боловсролыг үе шаттайгаар дээшлүүлэх зорилтын хүрээнд малчид тариаланчид ногоочдын зөвлөгөөнийг 2017 оноос эхлэн салбар бүрээр тусад нь зохион байгуулж хэвшжээ. Газар тариалангийн үйлдвэрлэл эрхлэгчдийн үйл ажиллагааг дэмжих зорилгоор иргэдийнхээ мэдлэг боловсролыг дээшлүүлэх зорилтын хүрээнд бол тариаланчид, малчид ногоочдын зөвлөгөөнийг жил бүр нийтэд нь хамтдан зохион байгуулдаг байсныг 2016 оноос эхлээд тариаланчдын зөвлөгөөн, ногоочдын зөвлөгөөн, малчдын зөвлөгөөн гэх мэтчлэн салбар бүрээр нь тусад нь зохион байгуулж хэвшээд байна. 2016 онд 6632 зууны 95 га талбайд үр тариа тариалж 8241 тонн ургац хураасан ба 2018 онд 6952 зууны 82 га талбайд үр тариа тариалж цаг агаарын тааламжгүй нөхцөлийн улмаас 1697 га талбайн ургац тижээлж шилжиж зохион байгуулалтын арга хэмжээг түргэн шуурхай авснаар 5480 га талбайгаас 8333 тонн ургац буюу нэгж талбайгаас 15.2 центнер га ургац хураан авсан нь 2016 оноос 2.8 центнер гагаар өссөн байна. 1923 онд Zvvnharaaгийн сангийн аж ахуй гэж анх үүссэн цагаас хойш одоо өнөөдрийн хүртэл 96 жилийн одоо түүхтэй ийм сум сангийн аж ахуй. Энэ сангийн аж ахуйгаас өнөөдөр газар тариалангийн салбараас Монгол улсын хөдөлмөрийн бааtruуд, Монгол улсын гавьяат механик жуулагч, гавьяат агроном, Монгол улсын ургацын аваргууд маш олноор төрөн гарсан ийм түүхтэй нутгаа. Тэр үеийн эсцээс 3.6 гэдэг сэлхтээ 54 трактортай явж байлаа. Одоо бол 90 үеөөр болжээ. Энэ сангийн аж ахуйд бол одоо орчин үеийн техник их болж, энэ техникээр залуучууд бидний залгамж халаа залуучууд их болжээ. Хүн бүгд өөр ингэсэн хүчин шатлаад ажил хэн юу хийж чадах вэ гэдгээр л одоо бас чармаа ажиллаж байгаа. Дээрээс нь ер нь хамгийн гол юм бол одоо Атрахаа 60 жилд ариун их ургацаар зүгтгсэн гэсэн хүссэн мөрөөдөлтөй тариаланч бүгдээр л ингэж байж идэг л да. Тэгээ одоо эндээ бэлдээл одоо их ургас авахын төлөө хаягдгүй. Тэгээд бүх юмаа сайн авахын төлөө баяраа хүлээгэж ямарсаа ажил төрлөө ямар ч амжилттай хийхин төлөө суура шармаа зүтгэл байж ин л да. Хүнсний ногоо 2016 онд 429.7 га талбайд тариалж 6643.4 тонн, 2017 онд 389.5 га талбайгаас 6116 тонн, 2018 онд 455 га талбайгаас 7879.1 тонн ургац авсан нь 2016 онтой харьцуулахад хүнсний ногооны тариалалт 5.8%-аар өссөн үзүүлэлттэй байна. Ногоочдод зөвлөгөө үйлчилгээ үзүүлэх технологи нэвтрүүлэх төвийг бол 2016 онд байгуулсан. Тус төв маань иргэдэд одоо стандартын шаардлага хангасан чанарын баталгаатай төмс үсний ногооны үр, за мөн урмал хамгааллын бодис, бордоогоор үйлчлэх дэлгүүр. Энэ эдгээр одоо үр бордоонууд маань болохоор Улаанбаатар хотын буюу зах зээлийн үнээр борлуулагдаж байна. Малчдын мэдлэг боловсролыг дээшлүүлэх зорилгоор жил бүр малчдын сургалт зөвлөгөөнийг зохион байгуулж, мал аж ахуйн мэргэжилтэг докторуудыг урьж, малын арчилгаа, малалгаа, малын эрүүл мэндийн сургалт зохион байгуулж хэвшжээ. За ер нь бол энэ 4 жил бид нар иргэдийнхээ мэдлэг боловсролыг дээшлүүлэх тийм ээ хамтлагийн өөрчлөлт талаар бас маш олон талын арга хэмжээ зохион байгуулж байгаа. За энэний нэг нь бол бид нар малчдын сургалт зөвлөгөөнийг одоо жил бүр уламжлал болгон зохион байгуулж байгаа. За энэгээр бид нар нэлээд эрдэмтэн докторуудыг урьж сургалт зөвлөгөө өгүүлж байна. За залуу малчдын туршлага судалгаа аяллыг зохион байгуулсан. Өнгөрсөн жил бид нар нөгөө Төв аймгийн аймагт байгаа нөгөө кластер баримлаж тэрний туршлага судалгааг бид нар нийтдээ 30 гаруй малчтай авч явсан. Дээрээс нь бид нар одоо хаан тавьж тэр дэжгүй байдгийн эдгүүдтэй хурж сургалтуудыг зохион байгуулсан. Ингэснээрээ яаж байгаа гэхээр бид нар нөгөө тэр бизнесээ яг нөгөө шинжилгээ ухааны үндэслэлтэй удирдах тэр нөхцөлийг бүрдүүлж байгаа. Эрчимдсэн мал аж ахуй өнгөрсөн оноотой харьцуулбал 2018 оны жилийн эцсийн байдлаар эрчимдсэн үхрийн аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Max Argo компани 531 тоо толгой, цэвэр үйлдвэрийн хар тарлан үнэ, хагас эрчимдсэн аж ахуй эрхэлдэг 51 өрх, зүгийн аж ахуйтай 7 өрхийн 451 бүл зүгий, нэг аж ахуй нэгж байгууллага 106 өрхийн 1719 толгой гахаа байгаа юм.
Хагас эрчимжсэн аж ахуйг 2016 оны мөн үетэй харьцуулбал үхрийн аж ахуйн 2 буюу 4.1%-ийг гахаан аж ахуйн тоо 7 буюу 38.9%-аар тус тус өссөн байна. Мандал сумын нэг газар нутгийн онцлог бол одоо нийт газар нутгийн 70% нь ойн сан газар ойн сан ажилдаг тулгаар. Тэгэхээр манайд бол үндсэн үйлдвэрлэлийн нэг нь бол мад аж ахуй газар тариалан. За энэтэй холбогдуулаад сүүлийн үед бэлчээрийн дац хэтэрс 4.5 дахин хэтэрсэн байж байгаа. Тэгэхээр бид нар яг энэ асуудлыг шийдэхийн тулд мад аж ахуй эрчимжүүлэх талаар нэлээдгүй бодлого барьж ажиллаж байгаа. За одоо бол эрчимцэн мад аж ахуй ферм 1 байж байна тийм ээ. Хагас эрчимцэн мад аж ахуй ферм бол 51 байж байна. За хагас эрчимцэн мад аж ахуй ферм одоо 16 онтой харьцуулахад бол 10 гаруй хувиар өссөн юм байж байгаа. Бэлчээр хамгааллын ажлын хүрээнд бэлчээрийн дац 4.5 дахин хэтэрсэнд дүгнэлт хийж, бэлчээр хамгаалах зорилгоор тарин 8 дугаар багийн шивэрт цусдаг 15 малчин өрхийг бүлгийн зохион байгуулалтанд оруулж 1 км хашаа барьж олон салаа замыг нэг чиглэлд оруулж 3680 га бэлчээр байгалаараа нөхөн сэргээснээс гадна бэлчээр хадлагын 7000 га талбайн хортон мөрөгчтэй тэмцэх ажлыг зохион байгуулж хэрэг 4-р багийн нутаг дэвсгэрт нурамтад бэлчээрийн гүний худаг гаргаж хэрэг 4-р багийн билүүтэд цусдаг бог малтай өрхүүдийг 100 мод руу гарган бэлчээрийг малын төрлөөр сэлгэн ашиглаж эхэлсэн байна. Мөн тижэл хэрчих бутлах багаврын тоног төхөөрөмжийг нэгээр нэмэгдүүлснээр 2016 онд 62 тонн, 2017 онд 64.8 тонн, 2018 онд 85 тонн халгаан дарш бэлтгэжээ. Бид нар бэлчээрийг хамгаалах зорилгоор энэ 4 жилд бас нэлээдгүй ажил зохион байгуулж байна. За энэний нэг нь бол жишээ нь бид нар одоо шивэрт цусдаг малчидтайгаа хамтраад бэлчээр хамгаалах арга хэмжээ зохион байгуулсан. За энэний үр дүнд бол нийтдээ 3600 га бэлчээрийн талбай байгалаараа сэргсэн. Тэнд яагаад тэгэхээр маш одоо авлан машин тэрэг маш олон залаа зам гаргасныг бид нар болиулж тийм ээ хамгаалж хашснараа энэ бэлчээрийг бол сэргээж чадсан байж байгаа. За нурамтад гүний худаг гаргалаа. Тэрнээс гадна бид нар 7000 га газрын бэлчээрийн талбай огтон устгалаа тийм ээ. За бид нар малыг бас нөгөө төрлөөр нь сэлгэж зусах тэр арга хэмжээг хэрэгжүүлсэн гэх мэтлэнгийн ийм ажлуудыг зохион байгуулж байна. Шиврийн хөндөд нутгалдаг малчин одоо айл өрхүүдээс удаа гомдол гарч мод тээврийн улмаас одоо бэлчээр хадлагын талбайд өндөр олон салаа зам гарч бэлчээр талхалагдаж тоосчлт ихсэж одоо нутгийн иргэдийн амьдрах орчинд сөрөг нөлөөлж ирэх гэсэн гомдол удаа ирж ирсэн. Үүнтэй холбоотойгоор сумын засаг даргын 188 доод захирамж гарч мод тээврийн замыг орон нутгийн чанартай хайрган уучлалтай төв замаар явуулж бусад олон салаа замыг нь хаах шийдвэр гаргасан. Ингэснээр одоо бэлчээр хадлагын талбай хамгаалагдаж байгалийн ясаас сэргэн урах нөхцөл боломж бүрдсэн. Ой хээрийн төмрийн тухайд Мандал суманд 2015-аас 2016 онд ой хээрийн төмөр 15 удаа гарч 6715.5 га талбайг хамарч 3,192,800 мянган төгрөгийн экологийн хохирол учруулсан бол 2017 онд хуурайш лигтэй байснаас 15 удаагийн төмөр гарч 15.8 мянган га талбайд төмөр төртөж 16.2 тэрбум төгрөгийн экологийн хохирол учирсан байна. Харин өнгөрсөн 2018 онд цагаагаар зориудаар 11 удаа нөлөөлж ажилтнаар ойн санд дахин төмөр гараагүй байгаа юм. Ойн төмөрөв 2015-аас 2016 онд ойрын төмөр 15 удаа гарч 6,175.5 га талбайг амарч 3 тэрбум төгрөгийн хохирол учруулсан бол 2017 онд нийт нутгаар одоо асар их уур ашигтай байсны улмаас 15 удаагийн төмөр гарч 15.8 га талбай төмөр төртөж 16.2 тэрбум төгрөгийн хохирол учирсан бол 2018 онд цаг агаарт зориудаар 11 удаа нөлөөлж доор бороо оруулж зуншлаг эрт эхэлсний улмаас мөн одоо ойн сан эзэмшин нөхөрл аж ахуйн гэж байгууллагуудын ойн сангийн газарт нь байнгын пост морин эргүүл ажиллуулж байгаль хамгаалагч байцаагч нар хяналт тавьж ажилласны үр дүнд 2018 оны байдлаар ойн төмөр гараагүй байна. Ойжуулах ажлын хүрээнд 2015-аас 2016 онд нэг нөхөрлөл
12 аж ахуйн нэгж байгууллагын 325.4 га талбайд ойжуулалт хийлгэсэн бол сүүлийн 2 жилд 522 га талбайд ойжуулалт хийлгэж 363 га талбай ойжуулалтыг 80.4% амьдралтай хүлээн авсан нь өмнөх жилтэй харьцуулахад 7.8%-аар өссөн байна. Мандал сумын хэмжээнд ойжуулалт нөхөн сэргээлт ажлыг бол жилдээ 2015-аас 16 онуудад бол 320 га талбайг хүлээлгэж өгчээсэн бол 2017-аас 18 онд бол 357 га талбай болж одоо өмнөх жилдээ харьцуулахад 20 га талбай амьдралтай юм бол 7.8%-аар өссөн юм үзүүлэлттэй байгаа. Байгаль орчны хяналт шалгалтын чиглэлээр 2016 онд төлөвлөгөөт болон төлөвлөгөөт бус шалгалтыг 60 удаа явуулж 22 зөрчил илрүүлж 7 хэргийг цагдаа 3 хэргийг шүүх шилжүүлэн ажилласан бол сүүлийн 2 жилийн хугацаанд 57 удаагийн хурал зөвлөгөө сургалт зохион байгуулж 1294 хүн хамруулж хяналт шалгалтыг тогтмолжуулснаар байгаль орчны эсрэг гэмт хэрэг 45%-аар буурсан үзүүлэлттэй байна. 2015-аас 2016 онд хяналт шалгалтыг 110 удаа явуул 43 зөрчил илрүүлж 115 шм модон материал 41.7 сая төгрөгийн торгуул нөхөн төлбөрийг ногдуулж ирсэн бол сүүлийн 2 жилийн байдлаар 141 удаа хяналт шалгалтыг явуулж 79 зөрчил илрүүлж 103.5 шм модон материал зээл 131 машин 2 ширхгийг хөрөө 1 ширхэг байгалийн ховор ургам болох дэрэгүр жирэгүрөг 163 кг тус улсын орлого болгон урааж 69.1 сая төгрөгийн торгуул нөхөн төлбөрийг барагдуулаад байна. Ингэж ажилласнаар зөрчлийн илрүүлэлт нь урдны жилүүдээс 83.3%-аар өссөн үзүүлэлттэй байна. Мандал сумын төсөв санхүүгийн бодлого шинжилтийн хүрээнд сумын төсвийн 2016 оны орлого 154.5, 2017 оны төсвийн орлого 115.3, 2018 оны төсвийн орлого 103.2% бэлэлтэй байгаа бөгөөд самрын хураамжаас 2016 онд 876.3 сая төгрөг, 2017 онд 1,937.1 сая төгрөг орсноос төлөвлөгөөний гүйцэтгэл өндөр хувьтай харагдаж байна. За манай сум маань ерөөдөө улсын төсвийн 8 байгууллага тусгай шилжүүлгийн 24 орон нутгийн 6 гээд нийтдээ 42 байгууллага үйл ажиллагаа явуулдаг. Энэ байгууллагууд маань төрийн сангийн насаараа гүйлгээнүүдэ хийдэг. За сумын төсөв ерөөдөө нэг 13-аас 14 нийт төрлийн татвар төлбөр хураамжаас бүрддэг. За нийт сумын төсвийн орлогын нэг 55-аас 80 орчим буюу түгээмэл тархацтай ашиг төлбөрийн төлбөр буюу мөн самрын хураамжийн орлого тэгээ бусад татвар төлбөр хураамж нь болохоор бусад хоёуг эзэлдэг. За сүүлийн нэг 10-аад жилд бол ерөөдөө сумын төсвийн орлогот нэг 600-аас 1 тэрбум 200 хамгийн өндөртөө бидний 2 тэрбум төгрөг орчим төлөрсөн байгаа. За тэгээд сумын төсвийн орлогоос нийт 65 орчим хувийг хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтанд зарцуулдаг. Нийт жилийн төсөв маань болохоор төсвийн байгууллагуудын тусгай шилжүүлэг орон нутгийнх бол нэг 12 тэрбум, за улсын төсвийн байгууллагын нэг бас 12 тэрбум, нийтдээ нэг 20 тэрбум төгрөгийн төсөвтэй үйл ажиллагаагаа явуулдаг. За сүүлийн ер нь бол 2000 оноос хойш бол улсын орон нутгийн байгууллагууд маань ер нь төсвийн үргүй ажиллаж байгаа. За томоохон бүтээн байгуулалт гэх юм бол яг улс, аймаг, сумын орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтуудаар ер нь бол жилдээ нийлээд нэг 2.2 тэрбум төгрөг орчмын хөрөнгө оруулалтыг хийдэг. Жил бүр орон нутгийн төсвийн орлого 103.2%-аас 154.5% биелэлтэй сайн үзүүлэлттэй харагдаж байгаа боловч орлогын нэр төрлөөр аваад үзвэл түгээмэл тархацтай ашигт малтмал, ашигласны төлбөр, хог хаягдлын хураамж, улсын тэмдэгтийн хураамжийн орлогууд 37.5-аас 81.4% биелэлтэй байдаг. Дүгнэлтийн аж ахуйн нэгж байгууллагын иргэдийн судалгааг тухай бүртэн шинжилэн татварын бааз зураг үн зөв гаргаж бодлого барьж ажилласнаар 2016 онд улсын тэмдэгтийн хураамж 81.4, түгээмэл тархацтай ашигт малтмал, ашигласны төлбөр 37.5, хог хаягдлын хураамжийн орлого 77.8% биелэлтэй байсан бол улсын тэмдэгтийн хураамжийн орлого 2017 онд
онд 70.8%, 2018 онд 98.7% болж суур онтой харьцуулахад 21.1%-аар түгээмэл тархацтай ашигт малтмал ашигласны орлого 2017 онд 107.1%, 2018 онд 139.1% болж суур онтой харьцуулахад 273.5%-аар хог хаягдлын хураамжийн орлого 2017 онд 80.2%, 2018 онд 109.3% болж суур онтой харьцуулахад 40.5%-аар тус өссөн үзүүлэлттэй байна. Орон нутгийн хөгжлийн сангийн хувьд бол ерөнхийдөө 2013 оноос хойш сумдуудыг одоо хөрөнгө оруулалт хэлбэрээр дэмжих маягаар санхүүчдүүд ирж байгаа. Тэгээд манай сумын хувьд бол орон нутгийн хөгжлийн санд жилдээ нэг 654 сая төгрөг ирдэг байсан бол сүүлийн жилүүдэд ерөнхийдөө багасаад хамгийн багадаа 45 сая төгрөг ирсэн байгаа. 2019 оны хувьд болохоор 650 сая төгрөг орон нутгийн хөгжлийн сан дээр тавигдж өгсөн. За энийгээ бид нар иргэдийн хурлаараа хилцүүлээд энэ маань болохоор нөгөө багийн иргэдийн нийтийн хурлаас тогтоолгаараа багийн иргэдүүдээс саналыг аваад эренблэгдэж байгаа ажил байдаг. Тэгээд үүний дагуу бид нар иргэдийн хуралд материалаа хилцүүлээд 2019 оны орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө өрхийгдэх ажилд бол ерөнхийдөө гудамж замын засвар, гэрэлтүүлэг, сумын төвийн асфальтын зам гэсэн ийм хөрөнгүүдийг тавигдсан байгаа. За сум хөгжүүлэлт сангийн хувьд бол 2011 онд тусаас ерөнхийдөө сумдын иргэдийн амжиргааг дэмжих зорилгоор бол өрхийн үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор сумдуудад санхүүжилт олгосон. Манад нийтдээ 2011, 12, 13 он гээд жилдээ нэг 265 сая төгрөг, 3 жилийн хугацаанд 795 сая төгрөгийг манай сумд олгосон байдаг. Zvvnharaa хот төрийн захиргааны чиглэлээр төрийн үйлчлэгээний ил тод байдлыг хангаж, ээлдэг харилцаа ээлтэй үйлчлэгээ хөдөлгөөнийг өрнүүлж, иргэнээ дээдэлсэн үйлчлэгээг төлөвшүүлэх хүрээнд ээлдэг харилцаа ээлтэй үйлчлэгээ хөдөлгөөн, ёс зүйн зөрчилгүй хамт олон болох хаяныг өрнүүлэн төрийн захиргааны албан хаагч ёс зүйн сургалтуудыг жил бүр зохион байгуулж хэвснээр төрийн албан хаагчтай холбоотой ёс зүй харилцаа хандлагыг зөрчил одоо хэрн бүртгэгдээгүй байгаа юм. Эрдэнэ бүртгэлийн түүц машиныг засаг даргын газарт шилжүүлэн байрлуулснаар эрдэнэ бүртгэлийн лавлгааг 2017 онд 4118, 2018 онд 4315 иргэн авсан нь 2.3%-аар өссөн үзүүлэлттэй байгаа юм. Нээлттэй хаалганы өдөр арга хэмжээг 6 удаа зохион байгуулан нийтдээ 1422 иргэнд үйлчлэгээ үзүүлсэн нь өмнөх оноос 32.3%-аар өссөн үзүүлэлттэй байна. Сумын нээлттэй хаалганы өдрөөр иргэний бүртгэлийн хяналтын байцаагчийг суманд ажилуулан бичиг баримтаа хайж өргөдүүлсэн 262 иргэний асуудлыг шуурхаар шийдвэрлэснээр иргэдээс 12 сая төгрөг хэмнэж чаджээ. Түүнээс гадна мэдлэг чадвартай мэрэгсэн төрийн албан хаагчид бий болох зорилгоор 2017 онд 10 удаагийн сургалтаар давхарсан тоогоор 556, 2018 онд 13 удаагийн сургалтаар 663 албан хаагчийг мэрэгшүүлэх сургалтанд хамруулжээ. За манай сумын засаг даргын хамгийн газар бол төрийн үйлчлэгээг иргэдэд ил тод шуурхаа хүргэж, за сумаа хөгжүүлэхэд манлайлагч байна гэсэн эрхэм зорилготойгоор ажиллаж байгаа. За бид нар төрийн үйлчлэгээг чирэгдэлгүй хүргэхийн тулд яг нөгөө доголдож байгаа асуудлууд дээр нэлээд анхаарч энийг их богино хугацаанд хэлцэж шийдвэрлэдэг. За тэрний нэг нь бол энэ түүц машин байж байгаа. За энэ бол хуучин анх нөгөө сумын хотын холбоон дээр байрлуулсан байсан. За хотын холбоо маань ажлын 8 цагт ажилладаг учраас иргэд бол нөгөө 24 цагийн турш үйлчлэгээ авна гэдэг энэ ойлголт бол алдагдаад байсан. За энийг бид нар энэ засаг даргын хамгийн газар дээр авчирч байрлуулсан. За энэ бас нэлээдгүй хэмжээний зардал гарсан энийг байрлуулахад тэгээд тэгснээрээ яасан гэхээр иргэд 24 цагийн турш эндээс шууд одоо лавлгаагаа авах юм боломжийг бүрдүүлсэн байж байгаа. За дараагийн дугаарт бид нар энэ ухаалаг самбар бол байрлуулсан. Тэгээд за энэ самбараас бол иргэд яах вэ гэхээр энэ дээр бүх мэдээлэл байж за иргэн одоо төрийн үйлчлэгээ авахдаа ямар бичиг баримт бүрдүүлэх вэ гэдэг тэр тодорхойлтыг хүртэл эндээс шууд авч болдгоороо давуу талтай. Яагаад энийг хийж байгаа вэ гэхээр манай нөгөө хамгийн газар чинь их бага орон тоотой олон хүн амд болсон нэлээд маш цөөн оронтойгоор үйлчлэгээ үзүүлдэг учраас нэг төрлийн албан хаагч дээр ирэх ачаал бол маш их байдаг. Тийм учраас бас иргэдийг нэлээд чирэгдүүлэх, бүхэнд болгох тийм ээ. Ийм асуудал гардаг учраас бид нар шууд нөгөө зөвлөгөө авах гэж байгаа иргэдэд бол шууд энэ самбараас авах боломжоор ингэж хангаж өгсөн байж байгаа. За тэрнээс гадна бол энэ төрлийн албан хаагчдын ажиллах нөхцөл нийгмийн баталгаа хангах тал дээр нэлээд бас жил бүрийн төлөвлөгөөтэй ажилладаг. За нийт төрийн албан хаагчдын албаны хэрэгцээнд ашиглаж байгаа компьютеруудын
нэлээд хуучирсан байсан. За энэ бол дүгнэлт хийгээд бид нар 10 гаруй сая төгрөгөөр сүрийн албан хаагчдынхаа компьютер өндөр хүчин чадалтай компьютер томд төхөөрөмжийг авч өгсөн байж байгаа. Зввнхаraa хотын тамгын газраас 2012 оноос хойш ашиглагдгаа болсон төмөр замын эмнэлгийн хуучин барилгыг орон нутгийн хөгжлийн сангаас 119 сая төгрөг төсвөлөн засвар шинжилгээхийн ахмадуудаа өөрсдийн бие даасан үйлчлэгээ явуулах боломжтой ахмадын өргөөг бий болгон хариуцлан өгчээ. За бид бол 2017 онд ахмадууд маань одоо манай 28,000 гаруй мантай сум маань ахмадын хороо нөхөө бол одоо байргүй байсан байгаа. Энийг бол мандсан бас 17 онд бол иргэдийн хурлаараа 119 сая төгрөг шийдүүлж авч энэ ахмадын хорооны байрыг янлалж мөн одоо энэ бол төмөр замын хуучин эмнэлгийн байрууд байсан. Энийг бол одоо ашиглахдаггүйсэн эмнэлгийнхаа нэгцэмжийнхаа тохирсон үндсэн дээр 119 сая төгрөгөөр энд одоо ахмадын өргөөгөө байрлуулад П хэлбэрийн байр байгаа. Арталтаа ахмадын соёлыг одоо 10 ортогоор одоо шинжилж оруулсан байгаа. Энд бол маш тоглог болж одоо энэ ахмадууд маань соёлуулахад бол Сэлэнгэ аймгаас ч одоо бусад сумдуудаас манай ахмадын соёлд маш их одоо хүмүүс хэрэгцээтэй ажиллаж байгаа. Мөн одоо ингээ ахмадын хорооно одоо байртаас манай ахмадууд баяртай байнгын одоо эрт цугладаг юм сайхан өргөтэй болсон байгаа. Энэ бол сумын 2017 онд одоо өөрийн одоо хөрөнгөөр барьж засварлаж 119 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын ийм одоо үйл ажиллагааны нэг хэлбэр нь ахмадын хороо, ахмадын соёлол, хамуун дээрээс хүүхд хамгааллын байртаа болгосон юм ажил байгамаа. Мандал сумын ахмадын хороо нь анх 1972 оноос эхлэн өндөр насны зөвлөл хэмээн байгуулагдаж байсан бол өдгөө олон мянган ахмадуудтай ахмадын хороо болон өргөжин хэлсэн байна. За манай ахмадын байгууллага 1972 онд байгуулагдсан. Байгууллагатай ахмадын зөвлөл гэдэг нэртэйгээр байгуулагдсан. Ахмадын зөвлөл, өндөр насны зөвлөл. Тэгээд тэрнээс хойш явсаар гад одоо өнөөдөр ахмадын хороо болоод одоо 2800 гаруй ахмадтай ийм одоо ахмадын хороо болон өргөжин 7 багийн одоо ахмадын 7 зөвлөлтэй үйл ажиллагаа явуулаад одоо явуулж байна. За манай ахмадын хуучин бол өндөр насны зөвлөл гэж байж захта байртай, оронтой, бүрөө тодорхой хэмжээний аж ахуйтай ийм одоо байсан юм аа. Тэгээд зах зээлийн одоо бас нэг ийм шуурганд одоо өртөөч гэдэг юм уу өгөөлөөд тэгээд ахмадын хороо маань одоо байргүй нэг хэсэг байж байгаад 16 онд манай одоо сумын страх лагудрж болон түүний ажлын халгааныхан одоо энэхүү одоо байрыг бидэнд 120 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж бидэнд одоо ингэж ахмадын өргөө болон ахмадын соёлтой хамт бидэнд өгсөн. Энэ бол үнэхээр одоо манай ахмадуудын том хөрөнгө оруулалт. Энийн одоо ач холбогдолтой өнөөдөр манд сумын ахмадууд өөрийн гэсэн байртай, өөрийнхөө байртай өөрснөө байран дээр одоо хөсрөө тоглоно, даалгавар тоглоно, мөн одоо өдрийн амралт хийн гэл ингээд бүхэл үйл ажиллагаа одоо энэ байранд явагддаг. Мөн хажуугаар нь бид юу явуулсан? Ахмадын соёлол. Эхлээд бидний одоо манай Сэлэнгэ аймгийн ахмадын хорооны аймгийн хороонд бидэлтэй байсан юм соёл маань яванда аймаг одоо өөрснөө аваад одоо ингээд бие даасан соёл ажиллаж байгаа. Энэ соёл маань одоо 10-аас 12 хүн авч 10 хүн ажиллаулдаг. Энд бол манай Сэлэнгэ аймгийн 17 сумын бүх одоо 17 сумын ахмадууд ирж амардаг. Ахмадын хороонд дэрэгдээ ахмадын өргөө сувлын үйл ажиллагаа явуулдаг бөгөөд сувлалтаа 10-аас 12 хүн хүлээн авах хүчин чадалтай бөгөөд барай засал зөв төөнүүр, шавар эмчилгээ, уламжлалт эмчилгээ зэрэг үйлчилгээнүүдийг үзүүлдэг байна. За ингээд их орон телевизээ үзэж байгаа нийт монголчуудаа, дээрээс нь мандалчуудаа өнөөдөр бас одоо телевиз болон одоо энэ интернет ингэж хөгжсөн цагт одоо дэлхийн одоо дэлхийн онцөг бүлэн бүрт байгаа нийт мандалчууд, Зввнхараачуудаа бүгдээрэнд нь бас
энэ сайхан намрын сайхан налгаар өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Өнөөдөр бас тэнд байгаа гадаадд байгаа нутгийнхаа иргэд минь нутаг ормын сайхан намар болж байна. Сайхан дэлгэр сайхан байна. Та бүхэн нутгаа зорж ирж нутагтаа сайхан амьдрах бүх боломжинд бүрэн байна. Нийт монголчуудаа ч гэдэг Монгол улсын улстай 28 мянган хамтаа энэ том сон бол энд бас үйл ажиллагаа явуулж ард иргэд нь бас алгар сайхан намарж иж байна. Сайхан байна. Бүгдээрээ бол их орнод ийм сайхан нутагтаа бас ирж амьдрахыг та бүхнээс уриалж байна. Тэгээ та бүхэндээ аз жаргал хамгийн сайн сайхан бүрийг хүсээрөөё.